Улаанбаатар хотын 6 дэд төвөөс Баян хөшөө сэл дэд төвүүд энэ онд 100% бүрэн ашиглалт өдрөн. Баян хөшөө дэд төв Сөнгөн хайрхан дүүргийн 8 хорооны нутаг дэвсгэрт нийт 162 га газарт төлөвлөлт хийж байна. Энэ хүрээнд өнөөдөр 6.8 км хатуу хүчилтэй автоцмыг хүлээлгэн өглөө. Уг автоцмын сүлжээг дэд төвд барьсан сургууль цэцэрлэгүүд инженерийн шугам сүлжээг ирээдүйд иргэдэд хүртээмжтэй байнгын ашиглалттай байлгах үүднээс барьсан байна. Өнөөдөр бид энэ 20 метрийн өргөн одоо дөрвөн игнэттэй замдар зогсож байна. Тэгэхээр зам бол борооны ус зайлуулах системтэй 2.3 км үерийн 70 шуудуутайгаа хамт хүлээлгэж өгч байна. 19-оос одоо 21 он Сангийн хайрханд дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд 18 байршил дээр 22.8 км зам одоо ингээд ашиглалтанд орж комисс ажиллаж ингэж хүлээж авч байна. Яг энэ бүстэл одоо 6.8 км хатуу хүчилтэй замыг хийж гүйцэтгсэн байгаа. Гэр хорооллын дундах шорон замыг хатуу хүчилттэй автоцам болгосноор орчны бохирдол буурч, иргэдийн амьдрах орчин сайжирч, томоохон уулзуур замуудын ачаалал багасаж байгааг Баян хөшөөний иргэдэд хэлж байсан юм.